Та бидний хэдийнэ танилцуулсан Монод Трейд компани оруулж ирэх худалдаалдаг орос камин зуухнууд нь хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын зуух, камин зуух, цахилгаан камин зуух, өрхийн хэрэглээний түлшний хэмнэлттэй халаалтын зуухнууд, сауны зуух болон бусад нэмэлт хэрэгслүүдийг худалдаалдаг билээ. Тус компани оруулж ирэх хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын эдгээр зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэнд туршилт хийгдэж, Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан гэдгээрээ онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг гэдгээрээ давуу талтай. Харин сауны бүтцэн модыг хэд халаа бол хатаж мууд гаюултай байдаг тул зориулалтын сауны зуух нь 15-аас 30 минут халаахад зөвхөн сауны дотоод орчныг халаагаар онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа зуухнууд нь бүгд Европ стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай, таны хэрэгцээ шаардлага бүрэн нийцнэ гэдгийг дуулгая. Хаяг сансрын колонкоос 100 айл явах замд шинэ айл барилгын материалын худалдааны төвийн 1-р давхарт Б1 павильонд байрлаж байна. Талын цэцэгсээс таны арьсанд Bosch брэнд. Хүмүүр тэр дундаа бүсгүүчүүд бид өөгөө цэвэрхэн өнгөлөг толгоор арьстай байж хэний ч өмнөөс нүүр бардам харахыг хүсдэгч Монгол орны эрсдэс уур амьсгал олон зүйлээс шалтгаалж та бидний арьс амархан өнгө алдаж хөгшөрдөг. Хичнээн үнэтэй гадны брендийн гоо сайхны бүтээгдэхүүн авч хэрэглээч энэ нь хэрэгцээ шаардлага төдийлөн нийцэхгүй үр дүн муутай байх нь харамсалтай. Тэгвэл яг л Монгол бүсгүүчүүдийн арьсны онцлогоо тохирсон Bosch нэрийн Монгол брендийг талын цэцэгсээс таны арьсан дураатайгаар Bosch Cosmetic компани хамт олон их орондоо үйлдвэрлэн гаргаж байгааг дуулахад таатай. Bosch Cosmetic компани нь 1998 оноос Японы Octar, Солонгосын Beauty Collection, Францын Micallef зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хоримтлуулсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Bosch Монгол брендийг гаргаа аваад байна. Монголд ургадаг байгалийн зэрлэг сүд өвс, яргуй, хөвд, чацарган зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж хэрэглэдэг учраас эдгээр зэрлэг ургамлын амин дэм, идэвхит найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширэн уур амьсгал төсвөртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс зохицож, таны арьсанд усаагаар мэд дутагдаж байсан хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Bosch Cosmetics нь чийгшүүлэгч, сүн шингэн, өдөр шөнийн тос, тосон хэнгисэг, гарын тос гэсэн иж бүртлүүдээс бүрдэж байна. Bosch Cosmetic онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулан богемийн шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай охиор Natural Handmade парфюмыг бүтээсэн байна. Bosch цуврал сүрчгэнд гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны аль ч хүйсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах үнэртэн сонгоорой. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрөнд орны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулан бүтээв. Талын цэцэгсээс таны арьсанд Bosch брэнд. Боловсрол сургуулийн чиглэлээр 14 жилийн туршлагатай Edulain компани нь хаврын хамгийн том боловсролын экспого 11 тудаага 2018 оны 4-р сарын 13, 14, 15-ны өдрүүдэд Blue Sky Tower-д зохион байгуулах гэж байна. Экспод Солонгос, Америк, Австрали, Канада, Филиппин зэрэг улсын багш төлөөлөгчид хүрэлцэн гэнэ. Экспоны үеэр сургуулийн төлбөрөөс 100% хөнгөлөгдөх онгоцны билет, таблет зэрэг бөөн сүрпризтэй суулаа явагдана. Сайн бацгаана уу? Би Edulain компани Солонгос албаны зөвлөх Залбаа байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та 2018 онд Солонгос суралцгаар төлөвлөж байна уу? Сүүлийн жилүүдэд Солонгосын ихтэй сургуулиуд руу зоочилдог их байгууллага болон хувь хүмүүс нэмэгцээр байна. Эдгээр байгууллагууд нь орон нутгийн зэрэглэл доогуур чанаргүй сургалттай сургуулиудыг санал болгож байгаа бөгөөд энэ нь эргээд виз гаргалтын хувьд эрсдэлтэй байдлыг үүсгэдэг ба
Үүнийгээ дагаад виз гаралт ч муу байгаа нь ажиглагдаж байна. Тэгвэл танд Монголдо анхдагч 14 жилийн туршлагатай Eduline компаниг санал болгож байна. Eduline компаниг бусад компанитай харьцуулахад 1-р 14 жилийн туршлагатай, 2-р виз гаралт 99% баталгаатай, 3-р сургалтын төлбөр дээр мөнгө нэмдэггүй, 4-р үн төлбөргүй зөвлөгөө мэдээлэл авах боломжтой, 5-р сургалтын төлбөр болон үйлчилгээний хөлсөө виз гарсны дараа төлөх зэрэг олон давуу талуудыг танд олгож байна. Eduline ерөнхийдөө найдвартай, ер нь хамгийн гол нь тийжл сонгосон л да виз гарахтаа ер нь найдвартай. Тэгээд ерөнхийдөө туршлага нь аягүй өндөр байсан. 10 жилийн хугацаанд үйл ажиллагаагаа явуулсан гэдэг утгаараа арай илүү найдвартай, арай илүү олон ч хүүхд нэг олон сургуульд явж исэн болохоор тийж Eduline-ыг сонгосон. Сайн байна уу? Хамтрах сургуулийн нисхийн инженерийн 20 дугаар курсын оюутан мөхсөлтэй. Яг одоо бидний байгаа байр бол нисхийн инженерийн дадлаг туршлага хийдэг өөр байгаа. Манай сургуулийн хамгийн том давуу тал бол бодит техник технологиор бодит туршлага хийдгээрээ бос сургуулиас илүү давуу талтай. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Зэдэн Гомел Хавсурын гэдэг. Би Хансай их сургуулийн агаарын аялал зуучлал буюу онгоцны үйлчлэгчийн 2 дугаар курсад суралцдаг. Анх 2013 онд Eduline компанитай холбогдсон уг сургуульд ирсэн. Боловсрол сургуулийн чиглэлээр 14 жилийн туршлагатай Eduline компани нь Солонгосын ихтэй сургуулиудын хаврын хамгийн том боловсролын экспого 11 тудаага 2018 оны 4-р сарын 13, 14, 15-ны өдрүүдэд Blue Sky Tower-д зохион байгуулах гэж байна. Экспод Солонгосын элчин сайдын яамнаас итгэмжлэгдсэн шилдэг 79 сургуулиудын багш төлөөлөгчид хүрэлцэн гэрнэ. Экспоны үеэр сургуулийн төлбөрөөс 100% хөнгөлөгдөхээр онгоцны билет, таблет зэрэг бомбон сюрпризтэй суулаа явагдана. Мөн төрүүлж бүртгүүлсэн эхний 100 хүн бүртгэлийн хураамжаас 75% хөнгөлөгдөх тул та яраарай. Та бидний хизээний танил болоод байгаа Хямдуун өргөн сонголт чанарыг танд санал болгодог гуталт муур дэлгүүрт хаврын шин бараа ирлээ. Та хавар намрын улиралд өмсөх бүх гутал бэлэн хувцас Хямдуунээр авахыг хүсвэл гуталт муур дэлгүүр таны сонголт нь бүрэн эзэн гэдэг итгэлтэй. Онцлон дуулахад шинээр ирсэн бараа болон бусад бүх бараандаа 60-аас 80% хямдралыг зарлжээ. Өнгө цагур размерийн өргөн сонголттой хавар намрын пүүзнүүд бүгд ердөө 20,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа л сайн чанарын эрэгтэй пүүзнүүд лихэд 120,000 төгрөгнөөс 55,000 төгрөг болтлоо хямдарлаа. Харин Timberland брендийн эрэгтэй эмэгтэй гуталнуудаа үндсэн үнээс 60% хямдруулан 120,000 төгрөгөөр худалдаалж байна. Мөн дөнгөж сайхан шинээр ирсэн эмэгтэй урт төрөйтэй төрөөгүй өндөр нам өсгийтэй арьсан элен гэх мэт маш олон өнгө цагууртай гуталнуудаа 55-аас 75,000 төгрөгөөр худалдаалж байгаа тул эрхэм бүсгүй та энэ хаврын гоёлоо зөвхөн гуталт муур дэлгүүрээс сонгоорой. Та нэг гутал авах хүнээр өөр таалагдсан өөр загварын олон гутлыг сонгон авах боломж бүрдээд байна. Мөн бүх насны эрэгтэй эмэгтэй хүмүүс санал болгоход савхинууд 10,000 төгрөг, джинс өмд, дааван болон уналттай материалтай цамц, даашинзнууд бүгд хямдарчээ. Эрэгтэй эмэгтэй биеийн тамирын хослоо 10-аас 20,000, эмэгтэй дааван хүрдэг 20,000, эмэгтэй төрөл бүрийн загвартай размерын сонголттой цамцнууд 20-аас 25,000 төгрөгийн хооронд үнээр худалдаалагдаж байна. Та ирээд үзэхэд итгэмээргүй Хямдуун олон загвар таныг хүлээж авах болно. Хавар намрын улиралд хамгийн хэрэгцээтэй байдаг дивжин загвартай шинээрсэн бальтаанууд 45-аас 85,000 төгрөгөөр буюу өөр хаанч байхгүй Хямдуунээр зөвхөн тус дэлгүүрт худалдаалагдаж байна. Зурган дороогүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзхийг урьж байна. Дахин сануулган хэлэхэд шинээр ирсэн бүх бараандаа 60-аас 80% хямдралыг зарлаад байна. Гуталт муур дэлгүүр нь 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хорооллын Spark төвийн 1-р давхарт байрлаж байна. Утас 8827 60 19 96 60 55 66. Хүүхдийнхаа боловсрол хүмүүжил, хувь хүний хөгжил сэтгэн бодох чадрыг нь дээшлүүлэхээр үргэлжлэнийг эрэлхийлж байдаг эцэг эхчүүдэд зориулан дуулгах тата мэдээлэл байна. Нийслэл хотод маань анх удаа эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ хамтдаа хөгжилдөж, цагийг зугаатай өнгөрүүлээ зогсохгүй, сонирхолтой жүжиг үзэн, өөрийн төсөөлийн ертөнцөө зурж түүнийг бодит мэд 3D ертөнцөөр амьлуулан, гараараа хурч үзэн мэдрэх боломжийг креатив бамбо буюу бүтээлч бамбогийн хамт олон бүрдүүлэн ажиллаж байгаа нь хүүхэд багчуудын оч дуртай газрын нэг болоод байна. Бүтээлч бамбо төв нь үндсэн 3 үйл ажиллагааг явуулдаг. Бага насны хүүхдүүдэд хүүхэд хүмүүжлийн сургалтыг сонирхолтой хэлбэрээр насанд нь тохируулан явуулдагаас гадна ээж аавтайгаа хамтдаа хэлбэртэй оролцохдаг боломжтой. Мөн драмын уран бүтээл, сүүдрийн театр болон монолог жүжиг гэх мэт маш өргөн зар хүрээтэй театрын уран бүтээлүүдийг амралтын өдөр бүр тоглож сонирхуулж байна. Нэрнээс ахуулаад бүтээлч бамбо гэд хийж байгаа ажил болгондоо бид нэр шинэлэг, орчин үеийг аль болох одоо дэлхийн хөгжилтэй орнууд бага насны хүүхдүүдийг яаж хөгжүүлж, хаана цагаа зарцуулж
сууж байна. Тэр бүгдийг л Монголдо бий болгох гэж зорьсон. Ийм ч утгаараа бид нэр Sketch Town буюу Digital Interactive Art Attraction оруулж ирсэн байгаа. Бүтээлч Бамбо төвөнд тогтсон хуваарийн дагуу 7 хоногийн 7 өдөр өглөө 10-аас 19 цагийн хооронд ажиллаж байгаа ба амралтын өдрүүдэд 3 тоороо жүжиг тоглогдож байгаа бол 3 дугаар сарын 31-ээс эхлэн сансарт аялсан шин жүжиг нээлттэй хийх гэж байгаа тул хүүхэд багчууд та бүхнийг урьж байна. 3 дугаар сарын 31-нд 4 сарын 1-нд нээлттэй хийх сансарт аялсан шин жүжиг нь Бамбо театрын анхны өрөн бүтээл болох 3 бяцхан тоороо хүүхдийн жүжигийн үргэлжлэл юм а. Сансарт аялсан жүжиг нь өмнөх жүжигийн адил хүүхдүүдийн оролцоотой бөгөөд сансар гараг ертөнцийн талаар хүүхдүүдийн мэдлэгийг хэлэх шинэлэг контенттэй уран бүтээл гэдгээр онцлогдвол анги хамт олноор найз нөхдөөр үзэхэд тохиромжтой. Та билет захиалах болон илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 9929 725 9966 66. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Орхотоо биок бэлтэмлэн дохоос бусад бүх төрлийн өвчнийг ангаах шийдтэй. Орхотон сахар бэлтэмлэн цэсэн дах сахарын хэмжээг идэж устгаж, нойр булчирхаан үйл ажиллагааг дэмжинэ. Орхотон өвдөс бэлтэмлэн цусыг шингэлж, цусан дах паразитыг устган бие махбодыг эрүүлжүүлдэг бол уушиг бэлтэмлэн уушигны бүх төрлийн өвчин, сүргийн өвчин эмчилнэ. Орхотон биок бэлтэмлэн технологийн хувьд шинжилэлт хийж, хуурай болон үрдэн хэлбэрчилснээр хадгалах, тээвэрлэх, хэрэглэхэд хялбар болж үр дүнгийн хувьд сайжснаас гадна нэг савнд хэд хэдэн хөрсийг багтааснараа хямд босох юм а. Орхотон өвдөс бэлтгэл нь цусны бүх төрлийн өвчин, харшлыг эмчлэх өвдөстэй. Миний хөл ясуур усан ясны сэргэлжилтээ үений шингэн байхгүй гэсэн онцтой байсан. Тэгээд энэ үйлдэмлийг хэрэглэснээр миний хөл одоо маш сайхан байна. Орхотон бүтээгдэхүүн хэрэглэснээр миний дарал докторж илгэний вирус устсан. Орхотон төрөө булчирхаан бэлтэмлэн таны төрөө булчирхаан бүх асуудлыг шийддэг. Орхотон хеликобактер бэлтэмлэн хеликобактерийг устгах нь дархлаа дэмжих бэлтэмлийг хэрэглэснээр таны дархлаа бүрэн идэвхжнэ. Сосо бэлэн хоол нь хорт хавдар үүсгэж химийн элементгүй, өнгө үнэр амт оруулагчгүй, хөөлгөгчгүй Монголын хөрсөнд ургасан цэвэр улаан будаагаар хийсэн гэдгээрээ онцлог. Технологийн хувьд ижил төрлийн гадны хоолноос олон давуу талтай, удаан дэвтэх тусам улам илүү амттай. Бага зэргийн цагаангаа оруулсан учир мөнхийн эрүүл залуунаас хадгална. Генийн өөрчлөлтгүй Монголд анхдагч сосо чандаг бэлэн хоол нь супермаркет дэлгүүрийн лангуудыг чимж худалдаалагдаж байгаа тул иргэдийг эрүүл хүнсээр ходоодоо баярлуулахыг хүсье. Одоо сосо бэлэн хоол хэмжээний хувьд том боллоо. Сосо ясны шүлтэй, кимчитэй, борцтой, хуйцаатай болж монголчууд хоолндоо зөвхөн Монголд үйлдвэрлэсэн сосог хэрэглэдэг боллоо. Одоо бүх лангуу сосогоор дүүрч импортын элдв химийн бодистой гомонгоор шараа тайлдаг уяард хоцорч сосог сонгодог боллоо. Гадны гений өөрчлөлттэй ясны гурлаар хийсэн байх магадлалтай бүтээгдэхүүн хэрэглэвэл эрүүл мэндэ алдна гэдгийг санаж үндэсний бүтээгдэхүүн сосог авч хэрэглэхийг санал болгоё. Та бэлэн хоолоо худалдаж аваад шагналт гэсэн үсэг цуглуулж сая төгрөг хожоорой. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд нь анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон Дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөө 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээхийг хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэг болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулгаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100,000 төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөөс сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөнүүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Үзэгч та бүхэн амны орос үз бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орос улсуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Канада хаус, Тоосон хаус, Мак Европ блок хаус, бетон
каркастай болон бүрэн зүтгэл хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хүссэн хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны тав тухтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшилт газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. За энэ 57 м квадрат талбайтай цуслангийн юм байшин өвөл зүүн амьдарч болохоор юм байшин. Одоо биднээс энэ том өрөөнд авч ирчээд байж байна. Ерөнхийдөө бол Канада технологиор баригдаж байгаа барилга байгаа. Материалын хувьд бол бүгд Орос улсын улсаас орж ирж байгаа. Гадна талтай хагас түнзэн модон материалтай. Хүний биед ямар ч хор нөлөөгүй гад төсвөртэй ийм материалаар баригдаж байгаа. За тэгээд энэ цуслангийн байшин гэдэг утгаараа бол биднээс хүн байгаль дээр гарч ирж одоо сайхан амарч байгаа юм чинь амьд материалаар гадна тогтнолын төр чигээр модон ийм юм шийдэж барьж өгч байгаа. Цэслэн лагерт гарахаар нэг хэцүү асуудал гэдэг чинь усны асуудлаа яаж шийдэх вэ гэд усаа байнга зүүх үү яах вэ энэ байшингийн маань хувьд юу яаж шийдсэн байгаа. Гүний хутагтай айлгүй шүү дээ. Тэрийг бол биднээс хутгийн дотор нь оруулаад ингээд хийгээд өгч болж байгаа. Хутаггүй тийм усгүй байдалд бол энэ нөөцийн сав одоо энэ 400 литр нөөцийн сав манай Монголд үйлдвэрлэсэн. За ийм савнуудыг шийдэж өгч байгаа. Хамгийн гол нь туслан дээр гарч ирэх чинь нэг 5 дахь чинь одоо тэнд байна. Усанд орж чадахгүй. Яг биднээс энийг шийдэж өгснөөр бол хүмүүсийн 5 дахьыг л ер нь хангаж байгаа. Халаалтын тухайд бол захиалагчийн өсөлтөөр тавьж өгч байгаа да. За зарим айлууд бол яг 100 хориулах, камен 100 хориулах энэ төр ажлууд бол хийлээ. Тэрийг нь бол хийгээд өгч өгнө гэдэг. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын улбаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани хаяг Баянгол дүүрэг Гэрмэс төвийн зүүн урд Алтан дүлийн байранд байрлаж байна. Солонгостой охид бүсгүүчүүдийн дунд тренд болоод байгаа Beauty Me маск нь хонхон цэцгийн шүүдэр гиалураны хүчил, коллаген, балжин гармын ханд, Е витамин болон бусад амин дэмүүдийг агуулсан. Арсыг гүн чийгшүүлэн үрчлээний эсрэг тайвшруулах үйлчилгээтэй тул алжаал ядаргааг тайлж амин дэмээр хангах энэхүү маскыг ганцхан удаа хэрэглээд үр дүнг нь шууд мэдрээрэй. Гоо сайхны салуунууд бөөнөр нь хамгийн хямд үнээр аваарай. Утас 88 11 89 78 80 тэгтэг 89 78. Миний арс өдөр бүр өнгөлөг цоглог байдаг нууц нь хичнээн завгүй байлаач мартаж болохгүй зүйл чиглэгийг нөхөн үрчлээний эсрэг биэл ганцаараа мэдэж баймаар гоё маск Beauty Me гоё маскын нууцыг 80 тэгтэг 89 78-аас Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар тон удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн баяр буюу Мартын 8 цэргийн баяраар хайртай дотны хүмүүстэй бэлэглэх хамгийн зөв сонголт Монгол Алтан барагшуун бэлтгэлийг сонгохыг нийт үзэгчдэд уриалж байна. Монгол Алтан барагшууны хамт олон байгалийн барагшууныг хамгийн өндөр аргаар цэвэршүүлэн, цэвэр зөгийн баллаар аюулгүй цэвэр орчинд найруулан, шингэн бүтээгдэхүүн савлах чанар стандартын шаардлага хангасан пакетууданд савлан хэрэглэгчдэд хүргэдэг. Хүний биед ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлдэггүй тул бие эсрэг үсээ сайжруулахад харшил зүрх судасны өвчин даралт ихсэх, элэг цус
усны эмгэг өвчлүүд, бүр давсагны өрөвсөл, чихрийн шижин, яс үе мөчний хугарал, гэмтлийн үед гих мэтчлэн олон төрлийн өвчин дүр дүнтэй. Тиймээс хайртай дотны хүндээ бэлэглэх, эрүүл мэндэд нь хамгийн үнэтэй хувь нэмэр оруулах, үндэсний шилдэг үйлдвэрлэгч Монгол Алтан бараг шүнийг сонгон бэлэглээрэ. Дотроо 10 ширхэгтэй, 30 ширхэгтэй, 60 ширхэгтэй 100 грамаар савлсан шилдэг өвтгөн цэвэр бараг шуун үе мөчний наал зэрэгээ сонгон өнгөө хүргүүлээрэ. Амьд байгаль ээжээс заяасан аршаан болсон хар уураг Монгол түмний хэрэглээ Монгол Алтан бараг шуун. Шүд эрүүл бол би эрүүл гэдэг. Шүдээ эрүүл хэвээр нь хадгалж авч үлдэхийг хүсдэг бол сүүн шүд ургаж эхэлсэн цагаас эхлэн анхаарал халамж тавьж шаардлагатай эмчилгээг цаг тухайд нь хийлгэж байх хэрэгтэй гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тоног төхөөрөмжтэй, мэргэжсэн дадлага туршлагатай эмч нартай, үйлчлүүлэгч нартай баталгаад хугацаатай эмчилгээг санал болгодог Two-Fair эмнэлгийг санал болгож байна. Сурагчдын амралт 2 дугаар сарын 1-ний хүртэл үргэлжлэхтэй холбогдуулан Two-Fair эмнэлэг нь хүүхдүүдэд зориулан эмчилгээ үйлчилгээндээ бодит хямдралыг зарлалаа. Тухайлбал хүүхдийн шүдний хамгаалалтын ломб 15,000-аас 9,000 төгрөг, сүүн шүдний ломб 25-аас 15,000, байнгын шүдний ломбо 35-аас 20,000 төгрөг, эцэг эхчүүдийн цагаан түрхлэг гэж ярьж мэддэг болсон фотос түрхлэгээ мөн 35,000 төгрөгнөөс 20,000 төгрөг болгон хямдрууллаа. Мөн тунгуудахгүй сар шинийн баяр болох гэж байгаа учраас ахмад наснууд болон хиймэл шүд хийлгэх шаардлагатай байгаа үзэгчдэд зориулаад хиймэл шүд хийж үйлчлэх үйлчилгээндээ 20% хямдралыг зарласан байгаа тул энэ боломжийг та бүхэн бүү алдаарай. Үүн давагддаг буюу хатуу хуванцар, уян хуванцар, төмөр тагнаатай шүтлбэр, үзэгчдийн дунд Hollywood smile гэж яригддаг, авагддаггүй буюу металл шаазан бүрээс, циркон бүрээстэй шүд хийж үйлчлэх эмчилгээ бүгд багтаж байна. Циркон бүрээстэй шүд нь 600,000 төгрөгөөр хийгддэг бол хямдралтай үед та 20% хямдралыг эдлэн 480,000 төгрөгөөр хийлгэх боломжтой. Мэдээж ирсэн бүх үйлчлүүлэгчдэд камертай үзлэг онцлогоо зөвлөгөөг өнгөө хийж өгч байгаа ба шүдээ ломдуулаад гоёлын шигтгэ өнгөө наалгах боломжтой. Хямдрал сурагчдын амралт дуустал үргэлжлэх тул эцэг эхчүүд та бүхэн хүүхдийнхээ шүдний эрүүл мэндэд анхааран Two-Fair эмнэлгийг зориорой. Утас 94 T5 38 88. Хаяг 13 дугаар хорооллын дунд зам буюу Натурын зам дагуу байрлах Голомт банкны замын эсрэг талд Мичид төвийн 2 дугаар давхарт байрлаж байна. Солонгостой охид бүсгүүчүүдийн дунд тренд болоод байгаа Beauty Me маск нь хонхон цэцгийн шүүдэр гиалураны хүчил, коллаген, балжин гармын ханд, Е витамин болон бусад амин дэмүүдийг харуулсан. Арсыг гүн чийгшүүлэн үрчлээний эсрэг тайвшруулах үйлчилгээтэй тул алжаал ядаргааг тайлж, амин дэмээр хангах энэхүү маскыг ганцхан удаа хэрэглээд үр дүнг нь шууд мэдрээрэй. Гоо сайхны салуунууд бөөнөр нь хамгийн хямд үнээр аваарай. Утас 88 11 99 78 80 80 78. Миний арс өдөр бүр өнгөлөг цоглог байдаг нууц нь хичнээн завгүй байлаач мартаж болохгүй зүйл чиглэгийг нөхөн үрчлээний эсрэг бэл ганцаараа мэдэж баймаар гоё маск Beauty Me гоё маскны нууцыг 80 80-78-аас Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Та мэрэгжилтэй болмоор байна уу? Та ажилтай орлоготой болохыг хүсэж байна уу? Та хувийн бизнестэй болмоор байна уу? Танд ажлын байр олдохгүй байна уу? Тэгвэл Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдгийн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин,
гоо сайхан, тогооч, талх нарийн бов, оюдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нэгтлэн бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Манай сургалтын төвд эрэгтэй, эмэгтэй 20, 30, 40, 50 хэдэн ч насны хүн суралцах боломжтой. Та суралцаж төгсөөд 1 сарын хугацаанд 500 мянга, 800 мянга, сая 200 мянга, сая 500 мянга, 2 сая төгрөгийн орлоготой болох бүрэн боломжтой. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи, арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай агсан шат, анхан шат гэсэн 2 анги байгаа. За анхан шатндаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайлбарууд, буржгар шулуун будаг, тэжээлийн тос гэсэн Үсчингийн анхан шатны хичээлүүдийг заадаг бол агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээснүүд, залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн Гагнуурын ангид суралцж байгаа. Гагнуурын анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгээд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгон түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар тон удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн баяр буюу Мартын 8 цэргийн баяраар хайртай дотны хүмүүстэй бэлэглэх хамгийн зөв сонголт Монгол Алтан барагшуун бэлтгэлийг сонгохыг нийт үзэгчдэд уриалж байна. Монгол Алтан барагшууны хамт олон байгалийн барагшууныг хамгийн өндөр аргаар цэвэршүүлэн, цэвэр зөгийн баллаар аюулгүй цэвэр орчинд найруулан, шингэн бүтээгдэхүүн савлах чанар стандартын шаардлага хангасан пакетууд нь савлан хэрэглэгчдэд хүргэдэг. Хүний биед ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлдэггүй тул бие эсэргүүцэл сайжруулахад харшил, зүрх судасны өвчин, даралтын хэсэг, элэг цусны эмгэг өвчлүүд, бүр давсагны өрөвсөл, чихрийн шижин, яс үе мөчний хугарал, гэмтлийн үед гих мэтчлэн олон төрлийн өвчин дүр дүнтэй. Тиймээс хайртай дотны хүндээ бэлэглэх, эрүүл мэндэд нь хамгийн үнэтэй хувь нэмэр оруулах, үндэсний шилдэг үйлдвэрлэгч Монгол Алтан барагшууныг сонгон бэлэглээрэй. Дотроо 10 ширхэгтэй, 30 ширхэгтэй, 60 ширхэгтэй 100 граммаар савлсан шилдэг өвтгөн цэвэр барагшуун үе мөчний наал зэрэгээ сонгон үнгүү хүргүүлээрэй. Амьд байгаад ээжээс заяасан аршаан болсон хар уураг Монгол түмний хэрэглээ Монгол Алтан барагшуун. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна.
Soft лазер эмнэлэг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер эмчилгээ, лазер зүүн эмчилгээ, андуулаас эмчилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер эмчилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү эмчилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Soft лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэрэгсэн эмч нарын хамтарсан хамгийн сүүл үеийн аппарат тоног төхөөрөмж бүхий дотор тэр дундаа бүр лабораторийн цогц үйлчилгээтэй дема эмнэлгийг танилцуулж байна. Дема эмнэлэг нь орчин үеийн дэвшилтэд технологид тулгуурлан Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэрэгжлийн өндөр ур чадвартай мэрэгсэн эмч нар багаар ажиллаж байна. Сайн байсгаа монголчуудын одоо ихэнхэн хүмүүсээ нөрөө өвддөг. Нөрөө өвддөг хүмүүс нь одоо тэрнээс болсон шалтгаан зүйндээ байна. Энэ талын дотор талын хүмүүсээ бууртай холбоотой. Хүмүүс одоо шиэсэн дотор үүрэг хайж улаан хийсгээр ихэнхэн хүмүүс мэддэггүй. Тэр зовөр байдаггүй шүү дээ. Хуулдан дээр хавамж байхгүй, нурууч өвдөхгүй. Гинти одоо энэ шинжилгээ өгч үед ийм шинж тэмдэг гардаг. Олон жил явсан дараа одоо гинтний өдөр би хаван байна. Им ч оож үзүүлээ. Наа чи нэлийн хүндэрсэн үед тэгдэг шүү дээ. Тэмчраас энэний одоо хэрэг боломжтой, амьдрал боломжтой бол заавал ойр одоо эмнэлэг очиж шинжилгээ өгөх хэрэгтэй. Европын эмнэлгийн одоо үүрэг улаан хийсэн тийм их сайн тоохгүй. Яагаад одоо энэ талын эмчилгээ арга одоо үе цуухан байна. Тэгээ энэний одоо заавал уламжлалын арга хавцар эмчилгээ үр дүн сан гардаг. За сүүлийн үеийн судалгаагаар харахад бол бөөр шийсний замын өрөвсөлтөд иргэд бол Монгол улсад 80-с дээш хувийг эзэлж байгаа. Тэр дундаа бол бөөрийн дутагдал бол маш их өндөр хувийг эзэлж байна. За үүнтэй холбогдуулаад бол манай Facebook пэйж хаягаар бол хүмүүс маш их асуултуудыг асуудаг. За танд ямарваа нэгэн байдлаар шээс өнгөтэй, үнэртэй, дээрээс нь хөөсөрхөг, альсвал огт шээс гарахгүй байгаа тохиолдолд та манай дема эмнэлэг дээр ирж үргэлжлүүлж болно. Тэгээд цаашдаа бол ямар нэгэн асуултууд гараад ирэх юм бол манай вебсайт болон Facebook хаягаар тухайн эмчээсээ зөвлөгөө авч болно шүү. Тэгээ ирээдүйд одоо шинжилгээгээ өгөөд жоохон манай одоо бөөр маань ямар байна, аль шалтгаанаас одоо нөлөөлж өрөвсөл өгч гэнэ үгүй юу, энэ шинжилгээнүүдийн өглөө. За шинжилгээ бол гайгүй гарч байна. Тэгээд харин эдгээр бол өдрийн эмчилгээ хийдэг юм байна. Эмнэлэг нь бол одоо тоглог сайхан эмнэлгийн ажилтны харьцаа, зан харьцаа айсан их нөлөөлдөг. Эдгээр бол одоо их сочлонтгой сайхан үйлчилдэг ийм улсууд байна. Сэтгэл их өндөр байна. Олон улсын чадварлаг эмч профессорудаар бага бүрдүүлсэн ая тухтай орчин найрсаг VIP дуудлага үйлчилгээтэй дема эмнэлэг таныг урьж байна. Эрүүл амьдралын төлөө тантай хамт дема эмнэлэг. Манай хаяг Нарны гүүрний баруун талд Алтай хотгоны хойно Аратул дема эмнэлэг. Утас 76 тэг 6 35 тэг. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз.
бүх эмийн сангуудаар Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Үргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа хэлээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийг хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай СЭЛ эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл, лабораторитой бөгөөд эмбриологч өргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын СЭЛ эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаварыг энд хийж байгаа юм байна. Сайн байцгаана уу? Өргүүдлэг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүүдэл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлэгч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохилог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар өгдөн авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргүүдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одож ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай СЭЛ эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эдүгэ Монгол СЭЛ эмнэлэгт эмэгтэйчүүд өргүүдлийн эмчээр ажиллаж байна. За манай СЭЛ эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад үндгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын тусламжтайгаар амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээ олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол багагүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажилбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажилбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр баггүй зардал
гаргадаг байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлбор нээгдлээ.